За юу яцсан? Ойрд трейлер бичлэг хийгээгүй юм байна тэгээд лээ. Шин трейлер бичлэг үзэцгээе. Яа тэгээ өнөөдрийн бичлэгээр бол Mortal Kombat, Street Fighter, Star Wars, The Dog Stars гэдэг Ridley Scott-ын шинэ кино, Marvel-ийн шинэ бас нэг гоё special presentation гэдэг те. Тийм юу те. Нэг тоглоом баг. Ингээд сонирхолтой трейлерүүд байгаад хэдүүлээ. Үзцгээе. За тэгээ тэрнээс өмнө бол нэг сонирхолтой мэдээлэл хүрэхэд одоо Univision дээр юу яасан байлаа шүү. L+ болон тэрнээс дээш багцуудад бол HBO Max дагалдаж ирдэг болсон байлаа. Тэгээ би HBO Max Монголд сая намар юу яадаг босноос хойш одоо нэвтэрснээс хойш бол яг шууд хэрэгжилж байгаа. Тэгээд HBO Max бол library маш сайтай. Ойрын 2 жилдээ бол нэг Paramount-тай дийлээс нь холбоотой өөрчлөлтүүд бол угаасаа гарахгүй байх. За тэр үедний өөрчлөлтүүд гарсан ч гэсэн одоо HBO Max руу Paramount-ийн library орж ирнэ үү гэхээс одоо юу гэдэг HBO Max байхгүй болно гэж бол байхгүй байгаа. Тэгэхээр Paramount Plus яг үнэндээ үнэхээр shit streaming service шүү дээ. Тэгээ HBO Max-д бол user interface бол айгүй гоё. Тэгээд library мэдээж цувралууд болон канонуудын library сонголт бол маш сайтай. За тэгээд тэрэн дээр нэмээд нөгөө comedy special бас нэлээд байдаг болцсон байлээ. Олон sitcom бас зөндөө байгаа. Тэгэхээр тэнцэнс юу бол library сайтай үзэх боломж бол зөндөө гарч байгаа. Тэгээд хуучин бол HBO Max гэж байдаг байсан бол одоо шууд HBO Max орж иж байгаа. Тэгээд энэ бол Монголд бас айгу сонирхолтой шин бас анхдагч болж байгаа юм гоё бизнес талаас бол дийл хэрэглэгч талаас бол бид нар тийм шин үйлчилгээний одоо юм төрөл сонголт бол гарч ирж байгаа нь гоё байна. Тэгээ та хэдийг бас Univision хэрэгэлдэг бол Univision L+ болон тэрнээс дээш багцуудад бол шууд HBO Max дагалдаж байгаа юм байлээ шүү. Тэгээд HBO Max үзцгээрээ тэгээд HBO Max-аас ойрд юу үзцгээв, ямар бүтээлүүд үзв санагддаг хуваалцаараа үзмээр байгаа бүтээлүүдээс юу одоо Harry Potter-га Game of Thrones-ын бүх бүтээлүүд мэдээж байж байгаа. Jurassic World байдаг санагдаж байна. Одоо бол цувралууд гэдэг юм бол Sopranos, The Pitt, The Wire гэдэг ч юм уу те. Олон HBO-гийн одоо Chernobyl гээд мэдээж HBO-д холбоотой бүх зурлууд байгаа. Одоо би санал болгох юм бол Sharp Objects зурлыг бас санал болгомоор та хэд үзээрэй гэж санал болгомоор Scavenger's Reign гээд үнэхээр бүтээлч маш сонирхолтой анимашн зурлаагаас үзээрэй гэж санал болгохоор нь тэгээд HBO Max-аас үзсэн эсвэл үзмээр байгаа бүтээлүүдээ хуваалцаараа Univision L+ багцаас дээшигээ хэрэгжилж байгаа хүмүүст HBO Max дагалдах юм байлаа шүү. За тэгээд хэдүүлээ трейлер лүгээ орцгоё. Univision-ээрээ хэрхэн HBO Max үзэх вэ? Та Univision-ийн app and тоглоом цэцдэх Google Play Store app руу орж HBO Max гэж бичин хаагаарай. Үүний дараа та хайлтын үр дүнд гарч ирсэн HBO Max app-ыг install буюу татах төвч дээр дарж суулгана. App татаж дуусны дараа Open төвч дээр дарж app-а нээгээрэй. HBO Max app нэгдэхэд Subscribe now, Sign in гэсэн сонголтууд харагдана. Хэрвээ та HBO Max эрхээ аль хэдийн идэвхжүүлсэн бол Sign in төвч дээр дарж өөрийн бүртгэлээр нэвтрэгдэл хангалттай. Харин хараахан бүртгэлээ үүсгээгүй хэрэглэгчид Subscribe now төвч дээр дарж QR кодыг уншуулан Unitel app-аар HBO Max эрхээ идэвхжүүлээрэй. Алдартай кино, хийд суврал, уран бүтээлүүдийг өндөр чанартайгаар аль биесны эрхтэйгээр Univision-с хүлээн авч үзээрэй. Дэлхийн шилдэг стриминг платформ Univision. За, эхний трейлер бол Mortal Kombat байгаа. За, Mortal Kombat дээр мэдээлэл хүрэхэд 5 сарын 7-ны шөнийн тусгай үзэр бол хийн. Гэхдээ яг одоо шууд тикет захиалга эхлэх яг аль биесээр зарлах яг юу байгаад байна? Болоогүй байгаад байна. Гэхдээ зарлаа шүү. Тийм учраас Facebook дээр Rusty Socks гэд хуудас. Тэгээ Instagram дээр Rusty Ryan 7 гэ байгаа дагаараа тэрэн дээр мэдээлэл удахгүй альбан ёсны болохоор энэ ирэх ажлын өдрүүдэд болчихно гэж найдаж байна. Аль биесээр зарлаа шүү. Арай болоогүй байгаад. Тэгээ ер нь болцсон кинонууд цаанаасаа дистрибьютор кинотеатр талаасаа дийл юмнууд нь болцсон кинонууд дээр үл үзрүүд зарлагдаад явж шүү. Одоо Mortal Kombat удахгүй зарлагдана. Тэгээд нэг гоё тийс хийхэд DC-ийн шөнийн тусгай үзэр юм билет захиалга удахгүй зарлагдсан шүү. Хүлээж агаарай. Instagram болон Facebook дээр дагаарай. Тэгээд юу Michael Jackson-ийн киноны үзэр тасалбар зарлагдаад эхэлсэн байгаа. 4 сарын 22-нд буюу одоо энэ бичлэг 20-21 авцаа орж байгаа бах. Тэгээд юу 22-ны орой бүр шин биш. Орой 21:30-аас IMAX дээр үзэр байгаа шүү. Порт цэгийн ороод тасалбар бодлож аваарай. За тэгээд Mortal Kombat R-rated трейлер буюу Red Band трейлер гэж байгаа. Let's go. Uno mas, thanks. Хад нэг You're эхэлж. Johnny Cage. I loved Citizen Cage when I was a kid. Thanks, man. I appreciate it. They should do a reboot. Nobody wants that.
Shit went out in the 90s. Johnny Cage. Өмнө нь хальт дурдчихсан шүү дээ. Энэ яг Citizen Cage гэдэг нь нөгөө Citizen Kane-ийг доолж байгаа. Энэ Uncaged Fury гэх энэ бол Mission Impossible 1-ийн постэр баг жишээ нэ тэ. Johnny Cage. You have been chosen to fight. Tell me you're not some crazy fans. How are you doing that? Are you coming or what? Sonya Blade, Raiden, Where the hell am I? Milena. It's called Mortal Kombat. It's a fighting tournament. To the death. Shao Kahn. Fuck that. This is a war for the fate of your world. You dickheads in or what? Kano, I'm not Jade. some champion. Jax. Энэ нөгөө нэг балаа дүрийг юу болгож энэ жүжигчнийхэн буруу байхгүй л дээ. Зүгээр Mortal Kombat нэг нь энэ дүрий гол дүр байдаг шаасан те тэр амар олон дүртэй тэр амар сонирхолтой ертөнцөөр бүтээл хийж оригинал дүр хийснэ нөгөөдг нэг юм хуурж мөрдөг шал. Тэгэхгүй энэ шаас тэнийг шийдвэрстэй жүжигчнийхэн өмнөөс нэг бодлын гоё те том франчайз одоо шон том ертөнцтэй бүтээлийн гол дүрээр орж байгаа ч гэсэн зөрүүлээд дүр нь паналтай гинэ. Паналтай. Тэнийг дүр болохоор жоохон тийм. Тэгээ энэ дээр яг байгаа л юм. Окей. Jade. I'm not some champion. I don't Jax. have transformer arms or shoot lightning bolts. This shit's got nothing to do with me. Shao. I'm an actor. Baraka. I find you annoying. Not the face. Дөрөвнийх чи Китана шүү дээ. Милена ч өөр те. Би Милена Китанарыг дандаа андуурд юм аа. It's time. Ай. Hiroki Sanada гиснээс юу Shogun Season 2-ын зураг авалт эхэлсэн байлээ шүү. Shogun Season 2. Тэгээд зохиол нь бол ганцхан амьдрал дээр босон үйл явдлаас сэтүүлсэн нэг л ном байдаг. Одоо Season 2 нь болохоор юуг нь өргөжлүүлэх юм бэлээ. Амьдрал дээрх түүхээр нь өргөжлүүлж явах юм бэлээ. Бас юм ховор тохиолдлуудын нэг гэх юм уу? Номонд дууссан тэрнээс үргэлжилж байгаа мөртлөө тэр нь түүхээр сэтүүлж үргэлжилж байгаа. Тэгэхээр Season 1 номноос сэтүүлсэн, Season 2 бодит түүхээр сэтүүлсэн гэж хэлж болохоор тодорхой хэмжээ. Time to become the hero. You were meant Johnny Cage-ийг шууд гол дүр бодогчж байгаа надад таадагдлаад байгаа маа. big ugly fuck. It's showtime. Энэ Liu Kang цаана амар гоё харагдаж шít. Амар юм ирэх барьцсан гар мараа ингээ зогссон. Liu Kang амар гоё харагдаж. Get over here. Scorpion. Oh, nice. Only the strong survive. гоё. Kung Lao. Are you shitting me? You don't have any powers? Just incredibly handsome. Гоё. Энэ нэг тийм хэтрүүлэг нь гоё фан галзуу солиотой яг нэг Mortal Kombat-ийн тэр нэг юм мэдрэл муутай галзуу уур амьсгалыг гоё бадсан байгаасаа гэж бодож байна. Тэгээ IMAX-ээр үзэхэд үнэхээр гоё болно. Түрүү дахиад хийсэн. Тэгвэл хийснийг давтахад Instagram, Facebook дээр дагаараа үзүрийн юу яашаа. Захиалга бодохгүй эхлэн. Тэгээд Mortal Kombat-ийн тэмцээн явна. Sega-ны болон PlayStation 1 дээр Mortal Kombat 1 гэж шинэ гаргасан. Тэр хоёрын тэмцээн явна шүү. Удахгүй бас зарлагдана. Яг энэ юмнууд маань бас яг ажилтнууд эцэлэгдэг байна. Тэгээ эцэлэгдэхээр зарлаа шүү. Таад маань нэг дээр. За дараагийн трейлер. За энэ чинь Meet the Fuckers тэгээд Meet the Parents, Meet the Fuckers тэгээ одоо Fucker in Law 3 дахь кино нөха. Ben Stiller, Robert De Niroтай. За 3 дахь кино. I test all the potential new family members with this machine. Ariana Is your name Grande. Olivia Jones? Yes, You love Henry Fokker? very much. Энэ нөгөө юун тоглолтыг залуу шүү. Супермен дээр хиний дүр тоглосон залуу шүү. Манай зураглаач. Зурагчин сэтгүүлч. Shit. Jimmy Olsen. Superman-ы Jimmy Olsen тоглосон залуу байна.
хиний хүүхдээ Ben Stiller-ийн дөрөв хүүхдийн дүр тоглож байгаа. Do you have a positive impression of Henry's family so far? Yes. The old machine. It's funny to be on the outside. Soundgarden-ы бодлого өмссөн байна. Nice. Black Hole Sun won't you come гэмээр зүүн дуудаг. Soundgarden-ы Black Hole Sun-ыг сонсож байгаагүй сонсоорой. Black Hole Sun гэдэг дууш. Used to be in the hot seat. Would you like to ask me some questions, Greg? Okay, Olivia, do you think I hold Henry emotionally hostage? I mean, yeah. You call him Wee Wee? Wee wee! What is that, like a joke about his Wee Wee? Oh, nope, no jokes about Henry's little penis. I mean, not little. You probably have more up-to-date info. Яа, тэг энэ cringe байхад киноныхоо зорилготой гэхдээ Jesus. On it. I haven't seen it for a while, so. Dad, please stop talking. All right. Тэт гоё комеди байна сайдгаа. Яа. Тэт гоё. What do you think of Olivia? She's adorable, so smart. Нэр Drew Barrymore гэдэг л мартсан шүү дээ. Good boy. He likes you. With one sniff, dogs can tell more about a person's character than a human could. I don't know if you were aware, Greg, but when we first met, I didn't think you were good enough for my pancake. Yeah, I didn't notice. But Olivia's a powerhouse. People underestimate me, but actually, I was an FBI hostage negotiator. Badass. Here comes the airplane. I pulled the strings of the hostage takers, like strategic, emotional puppetry. That's how I'm gonna free Henry from you, Greg. Oh my God. What do we do? Yeah. Oh my God, you baby birdie, Grandpa Jay. Oh my God. I'm gonna ask Olivia to marry me. What? Hey, you sure she's the one? Бини Филдстийн энэ нөгөө хиний sorry камерны яг миний ард орчлаа. Энэ Бини Филдстийн хиний дүүчтэй. Джона Хилийн дүү. Why? I'm a little worried about Henry. He's so innocent, and she's trained to manipulate people. I love the lengths that you go to for your mishpucha. Mishpucha. That means family in Yiddish. I know. I'm considering inviting Olivia into the circle of trust. Look at the guns on this guy. Well, thank you for noticing. She can't just waltz in there. I worked my ass off to get in there. Should be an interesting weekend. Race to the end? Let's do it. I thought this would be an opportunity to get to know me, to bond. How do you bond with an emotional puppeteer? I won't be your little Pinocchio, Geppetto, evil Geppetto. I'm a real boy. What the hell's the matter with you, Fokker? Yeah, looks fun. Making fun of an eye. Looks fun. Хөөрхөн фан л харагдчихна. За. Энд чин 3 дахь нь л байх хэвээр да тий. What? 4 дахь нь юм уу? Хэзээ 4 дахьтай болчихоо. Little Fockers гэж байд юм биш 10 онд гарсан. Би энийг үзээгүй юм шүү дээ. Би энэ кино гарсан ч мэдээгүй мэн. Нэг бол мэдчихсэн бол мартцсан байна. Эхний хоёр бол энэ ч бүр амар iconic байхгүй бидний generation дээр Mid Parents ч бүр амар iconic шүү дээ. Тэгээ Mid Fockers нэг сайн байсан санагдахгүй бах юм. RT юун дээр бол Metacritic дээр бол үнэлгээ багтаа л үт юм. Энэ ч гэхдээ нэг тийм амар өндөр үнэлгээ аваад ахаар франчайз угаасаа хатсаа биш л дээ. Тэгээ нэг бол амар сайн байхгүй хараа. Нэгийн үнэлгээ бол чаава сайн 3 нь бүр trash байт юм шүү дээ. Metacritic дээр 27 та 2 нь 41-тэй нэг нь 70. Нэг яалтчгүй сайн л да. Би бол 3-ыг мэдэхгүй байна. 2-ыг яалтч жоохон тиймэрхүү байдаг гэж санагдаад санаанд болол орж байна. За anyway. Фан кинонод бас гоё шүү дээ. За энэ нэг бас нэг фан юм байх хэвээр. Юу? Jason Statham-ийн ээлжит акшн кино. Guy Ritchie хийсэн кинонд л биш бол ер нь их Jason Statham-ийн акшн кинонод жоохон юм байдаг. Гэхдээ тайдрын тим дуртай жанр юу вэ? Ингээ заавал амар сайн байгаалдгүй. Гэхдээ дурт болохоор тэр төрлийн юмнуудыг үздэг. Тиймэрхүү. Одоо чинь би заавал Jason Statham биш л дээ. Гэхдээ Jason Statham-ийн бүх кино бол би зарим нь үздэг. Зөвхөн хэлэх гээд байгаа нэг дундаж жоохон муу, дундаж жоохон дээгүүр дундаж хавцаа тим триллер акшн кинонод би амар дуртай. Гэхдээ бүр амар муу бол хэрэггүй л те. Гэхдээ тиймэрхүү дээ дундаж байвал ер нь бол дуртай. Харъя. Package on co-read. Чи 50 гарч байгаа бараг 60 гэж байгаа өстэй. Father was a cop.
grandfather was a cop. Jason Reed Statham. ends up serving under his dad, investigating a human trafficking operation. So why'd he leave the UK? File goes cold. It's okay. I'm here to help. I'm coming back. For everybody. Нэлээд serious кино байна шээ. Get back in a container! Said get back in! We got a problem on the ship. What the fuck? R-rated, huh? Nice. Who the fuck are you? Cool. By now it matters we Süper get those people ya. to safety. We're about to be short on time. Make sure that Cole Reed doesn't get off that ship alive. He's trapped. Cool Reed. Байж л хамгийн generic Jason Statham action hero нэрнээс. Tell me what you want. Everybody wants something. What the fuck do you want? Vengeance. Batman маш. Distress call came in. What was the code? Attack, sir. An attack. Осон онгоцсон дээрх Jason Statham. Jason Statham яг хідэн нас хүртлээ ийм акшн кинонд тоглох бол тэгээд хідэн төрлийн акшн кинод байх. Бид нар одоо Том Крузер жоок гэдэг шүү дээ, тоглоом гэдэг шүү дээ. Ингээ сансар мансарт яан маань. Яг Jason Statham-аар бодохоор за ингээ усан онгоцсон дээр Jason Statham байна. Машинтай Jason Statham 3 те транспортер. Вагонтой Jason Statham байна. Fast and Furious орлогон бол дахиад байгаа. За Expendables байгаа. Bank Job ч бас машинтай. Тэгээ Crank гэж нэг мэдрэл муутай кино байна. Бүр солиотой. Italian Job бас машинтай. Өөр чин ажилчин нөхөр байдгийн, цахилгаанчин нөхөр байдгийн, spy нөхөр байдгийн, цагдаа нөхөр байдгийн, гагнуурч нөхөр. Яа, хитэн ч төрлөө Jason Statham байгаа тий. Тэгтээ гоё байгаа. Амар фан санагдаад байдیں۔ Хавар зарим нь амар муу л та. Beekeeper зүгийчин нөхөрж байгаа шүү тий. Энэ дэ механик дайжгүй. Үдж байгаагүй бол энэ бас дайжгүй. Дайжгүйфтер. Яг манай бүр үнэхээр гоё байдаг хоёр нь Snatch, ялангуяа Lock, Stock and Two Smoking Barrels гэдэг Guy Ritchie-гийн анхны кино байдаг санагдчихэв. Анхныхоо хоёр дахь нь тэр хавцаа. Энэ бол үнэхээр гоё кино. Энэ дээр хэн болвол нэгдүгээр кинон гоё, хоёрдугаар Jason Statham тэргүүтэй каст бол амар гоё дээ. Хин Jason Statham ч одоо 60 төгсөж байгаа юм ба шүү дээ. Дараа жил 60 хүрэх юм ба шүү дээ. За, акшн гиснээс. Юу харъя. Street Fighter. Энэ трейлер starts now гэдэг юм л би амар дургу дэ бусдын ч. За. 1. I got good news, y'all. Gathered here are the world's best fighters. I won't deny it. I'm a street fighter. But only one Nice. will be crowned the world. 50 Cent-ийг гаргаар трейлер дээр харга болгоод инээ төрөдөх. Энэ Street Fighter-ийн юу бол дөрүүдийн дизайн бол бүр үнэхээр юутайгаа тоглоомтойгоо ойрхон харагдчихлээ. Кино юм далжгансан фан гоё байгаасаа л гэж найдаа да. Энэ жил Mortal Kombat Street Fighter 2-ын кино гарч байгаа нь гоё байна. Tekken дээр кино байсан бол те. Яа энэ жил тэгээ гурван дээр байсан бол за өөр Virtua Fighter нь цаашаа зүгээр ядаж энэ гурав дээр гурван дээр нэг жилд кино байсан бол гоё байхгүй. Perfect. You're not a warrior anymore, you're a sideshow. What's up, MTV? I'm Ken Masters. Ken, huh? This is your shot at redemption. Who are you gonna show?
Тэн өөртөө хэм бэлээ Лиу лөө. Юу вэ? path I'm on now is not one of combat. Maybe it's Ken's turn to be champion. For non-blonde WhatsApp явж байна. Энэ дууг ойрд TikTok Reel мэлэр бүр алаад байгаа. Тэрэндээ амар харамсалтай байгаа. Уул нь masterpiece дуу шүү. For non-blondes WhatsApp гэдэг дуу. How did you find me? I'm paid to find champions. Even if they're lost. Good to see you, old friend. Still reckless. Andrew Koji гойж үжчихсэн шүү. Ryu ахгүй би Liu гэсэн. Ryu. Liu чинь Liu Kang шүү дээ. This tournament is not what it seems. We have to be ready. Everyone keeps going on about your thighs. I don't see what the big deal is. Bitch, please! Oh. That was some abracadabra shit. What's going on? I'm positive that a fireball came out of Ryu. Do it, Ryu! Nice. Джейсон Момо ерөөсө энэ жилжингээ Джейсон Момоод тоглоно. Джейсон Момо. Джейсон Момо энэ дээр тэгэнгүүтээ дүүн дээр Duncan Idaho-гоор эргэж ирнэ. Тэгэнгүүтээ юун дээр Supergirl дээр лобод байгаа. Джейсон Момо бүр үнэн гоё байна энэ жил. Тэгээ Chief of War гэдээ бас айгу гоё цувралыг хийсэн шүү дээ. Тэгээ яг Street Fighter тоглож өссөн хүмүүст бол бүр гоё байгаа. Ялч тоглож өсөөг болохоор яг дөрүүдийнхэн story нь юу хин дайсан хин юу яд яд нарийн ширээн мэдгүй байна. Гэхдээ амар фан харагдаж байна. Гоё сайн кино болоосаа. За фан гиснээс энэ кино байгаад яг уран сайхны бүтэг кино болж хийж байгаад одоо хүртэл гайхаад байгаа нэг юм. Star Wars The Mandalorian and Grogu. Mandalorian season-ыг бол үнэхээр супер байсан. 2 бол окей гоё явж байгаа. Төгсгөлүүд тэрнийг болсон 3 бол байсан. Кино театрт хин яг Монголд угаасаа Star Wars-ын баг үздэг. Гэхдээ зүгээр Америктэй ч юм уу ялангуяа Америктэй тэгээд өөр Star Wars фэнүүдтэй улсуудад яг Mandalorian болон Grogu-г кино театрт хүн үзүүлээ гэдэгт би гайхаж байна. Кино сайн үгүй мэдээ сайн бол яг илүү их хүн үзэх. Гэхдээ ер нь зүгээр театрт үзэх хүлээлт хэр байгаа гэдэг айгүй жоо хэрэлзээтэй. Яг сайн бол сайн л байна. We've all heard stories. Grogu-гийн ийм юу тоглоомыг л олныг зарна гэж зорж байгаа бах та. За түр паузж жагаад Grogu-гийн гоё фигюр надад байдаг. Манай подкаст сонсогчдын нэг бас хэдэн жилийн өмнө явуулж исэн байдаг. Амар гоё фигюр байдаг. Тэрийг яг олох гэсэн чинь яг ил биш байна. Яг та харж байгаа бол энэ сетэн дээр яг номын тавиур л байгаа болохоор яг надаа энэ нөгөө нэг юм юунуудаа гоё мерч юмнууд тавих тавиур одоо хүртэл байхгүй байгаа. Тийм болохоор ихэнх яг тийм гоё фигюр юмнууд маань бүгдээрээ хайрцсан даа. Тэгээ яаж чадсангүй үзүүлээ гэж утсан чадсангүй. За тийм юм л их итгэжүүлэх бах та энэ киногоор. Тэгнэ гэж найдаж байгаа Disney-гээ. Of the Mandalorian bounty hunter. Disney fuck Disney by the way. Disney сая 1000 гаруй ажилчтай халсан. Тэгээ 1000 гаруй ажилчид халсны би 1000 биш байсан баха 1000 байсан санагдаж байна. Яг зорж усны төлөө уншина. Халсан. Тэднэр дундаа Marvel Studios-ийн visual development гэж байгаа. Одоо visual хөгжүүлэлт гэх юм одоо тий. Тэр салбар одоо департаментийн хилцэн ихэнх хүнийг халсан гэж хэлээ. Тэнгүүт одоо дараа нь ингээд үргэлжлээд явангууд бидний үзэж байгаа бүтээлийн чанар л модно гэсэн үг. Тэгэл AI ашиглаж таарна те хүмүүс цөөлж байна. Fuck Disney man. And a child.
I only hunt Imperial war criminals. I'll take Disney company is shit. Захирлууд нь shit, том ховцоо эзэмшигчд нь shit. Гол нь уран бүтээл байхгүй. Бид нар яагаад дуртай? Уран бүтээлтэнд дуртай, уран бүтээлчтэд нь дуртай болохоос ш Disney байна уу, Warner Bros байна уу, fucking Paramount тэ юу гэдэг юм, Amazon, MGM, who gives a fuck? Ер нь бол тэр trillion dollar, billion, multi-billion dollar компаниуд бол үнэндээ хамаагүй ш. Даанч тэднэрийн нөлөөгөөр ядарч бид нар гэж ярихад үзэж байгаа юмны маань чанар муудаж байгаа. За дуртай франчайз ч юм уу ертөнцийн хүрээнд хийж байгаа бүтээлийн чанар муудах нь хамгийн хог юм баггүй. Тэгээд дээрэс нь илүү практик тал дээр илүү хөрсөн дээр ярих юм бол нөгөө уран бүтээлчдэд боломж олго, уран бүтээлчдийн ажил нэтэрээ одоо жишээ нь сая Marvel Studios-ийн би андуур Левиний дахиад дэлгэрүүлж уншна. Подкаст хийхгүй байгаагийн бас сул тал гарч байна. Подкаст хийсэн бол дэлгэрэнгүй ярихгүй. Marvel Studios-ийн төв байрыг одоо төв headquarter-ыг англи руу нүүлгэж байгаа гэж би санагдаад байна. Тэгээд тэрний гол шалтгаан нь яаж юм гэсэн чинь ажилчдын эрүүл мэндийн даатгалыг бүтэн одоо юу яах төлөх шаардлага Америкт байх юм бол төлөх шаардлагагүй өмнөөс нь төлөх шаардлагагүй болохын тулд тэгж яаж байгаа гэж нүүлгэлт хийж байгаа гэж сонссон. Ийм л байгаа байхгүй юу? Ер нь бол. Гэтэ эднэр дээр нэг нэрээ энэ дээр нэг санал болцооч. Шот стрим хийж байгаа юм шиг ярьж шít. Бичлэгэн дээр. Гэтэ яг тогтмол нэг ийм стрим хийж байвал яваа мэдээ. Одоо би Rusty Talks podcast-а хийж чадахгүй байгаа шүү дээ. Удаж чинь. Panel байхгүй цаг зав инэ тэр. Тэнгүүд 7 хоногт нэг удаагийн яг сайн төлөвлөж байгаа нэг тогтсон цагаар те яг мэдээнүүд яг энэ нөгөө Rusty Talks podcast хийжсэн бол ярих энэ одоо industry салбарын кино урлаг entertainment за тодорхой хэмжээнд видео гейм хөгжимгтэй ихэнхдээ л мэдээж дэлгэцсэн бүтээл те. Тийм мэдээллүүдийг бадсан стрим хийж ивэл ер нь ямар санал сэтгэлд хуваалцаарай. За тэгээд энэ үлдсэн трейлер реакшныг ерөнхийдөө нэг юм далилтгүй дуусгая. Got every bad guy in your deck of cards. This isn't about revenge. It's about preventing another war. X-Wing. Before going into harm's way, check your armor first. We're protecting everything the rebellion fought for. Good luck. Yeah. You're gonna need it. Hey. Strap in. Гой юмнуудаа бас мартчихжээ. Энэ жижиг нөхдөч Force Awakens биш ээ. Юунд Force Awakens шүү. Rise of Skywalker дээр гардаг үлээ. Энэ амар гоё дүр ахгүй. Seb билүү? Хин блэ? Манай Star Wars Rebels гэж цуурлын дүр ахгүй юу? Эсвэл би тэр дүр л гэж бодоод байна л да. Тэр дүр байх хэвээр эсвэл нэг racing хүн баг. Гэхдээ тэр дүр баха. Энэ бүр амар гоё дүр Rebels дээр гардаг. Би одоо тэр Rebels үзээгүй амар удаж байна. Production бол гоё харагдаж байна өө. Hang on. What happens when you're not there to protect him? You good? I'll be right behind you. Go. Go. Mandalorian, you will suffer. Then it will be his turn. Monsters. The old protect the young. And then the young. Protect the old. It's time. Are you scared? You should be. Good job, baby. This is the way. This is the way. Хавансараар Star Wars Days 2-3-7 хоногийн дараа ер нь удахгүй гарч байгаа юм байна шүү дээ. Энэ дээр одоо үзүр хийх үү яах вэ? Манайхан үздэг болоо. Манайх жоохон хэцүү те Star Wars фанад байхгүй. Би ч энэ кинонд бол яг production гоё харагдаж байна, үзэг хүсэлтэй байна, гоё байгаасаа гэж бодож чинь зүгээр түрүү эргэлзээдсэн юм яг хүмүүс хэр үзэх бол яг за Star Wars дуртай хүн хүртэл яг
Mandalorian Grogu-гийн кинонд тэр хүлээлттэй бол гэдэг жоохон сонин эргэлзээтэй л. Би бол сонирхолтой байна. Ялангуяа IMAX-аар шөнө үзэр хийм бол надад бол амар гоё. Би үзэхэд бол дуртай байна. Гэтэ хүмүүс яах бол гэдэг бас жоохон сонин л байна. Хараа ямар ч үсэн те. За. За Disney ярьжсэн Disney-гээр үргэлжлүүлчихэ дөө. За One Last Kill гэдэг Punisher-ийн special нэг эпизод авах юм байлаа. Энэ нөгөө special presentation-уудэр юу байгаа штэ. Werewolf байгаа. Тэрний чинь нэр нь хэм блэ? Тэрнийх байгаа. Тэгээ дахиад нэг special байгаа штэ. Юу вэ? Яна 2 special гарсан да Marvel MCU-гийн. Яг энэ special presentation гэдгээр Gael Garcia Bernal гэдэг Мексикийн мондог жүжигчин тэр нөгөө Werewolf-ийн дүрдэн тоглодог штэ. Би нэг одоо мартчихжээ. Ер нь энэ MCU Star Wars гэдэг юмнуудыг яг юу яахгүй удсан чинь үзэхгүй active байхгүй удачаар бас ялчгүй мартчих юм аа. Тийм байхгүй юу. Werewolf by Night гэдэг Michael Giacchino мондог нөгөө хөгжим зохиолч найруулсан Werewolf by Night гэдэг 22 онд гарсан байгаа. Тэгвэл Guardians of the Galaxy-гийн Holiday Special гарсан шүү дээ. Тэгээ одоо The Punisher One Last Kill гэдэг ингээ 3 юутай болж байгаа юм байна. Marvel-ийн Special-тай болж байна. Тэгээд үргэлжлүүлээд юу яж магадгүй гэсэн байгаа юм байна. Mephisto дээр байж магадгүй Special хийж магадгүй гэсэн бол байгаа юм байна. За энийг үзье. Punisher-ийн цуврал бол Netflix Punisher-ийн цуврал гардаг шүү дээ. Би Daredevil үзээгүй байгаа. Үзэнэ гэж бол бодож байгаа шүү. Born Again. Hey Frank. John Bernthal үнэхээр гоё таарсан энэ дүртэй. How you doing, brother? Talk to me. Tell me what's going on. R-rated хийх хэрэгтэй. Think God's gonna forgive us for the things we've done? I'm not sure about me. But you? You ain't got a fucking chance. Шууд R-rated хийж байгаа нь таалагдж байна. Угаасаа Punisher юм хийж байгаа бол R-rated байхгүй бол болохгүй. That's all you got? That's all you got? That's all you got? Яа, John Bernthal-ийн Punisher үнэхээр гоё шүү. Awesome. Daredevil-ийг гүйцэж амжуул гүйцээд энийг үзье да. Энэ яг үйл явдал өрнөл нь яг хизэн байх уу гэдэг бас сонирхолтой байна. Юуны дараа л бах та бодвол. Daredevil үйл явдлын дараа л бах та. Яа, John Bernthal-ийн юу бол үнэхээр супер шүү. Кастинг. За, энэ жилийн бас нэг айгүй сонирхолтой хүлээлттэй кинод байгаа юм пост апокалиптик те ертөнд сүрцэн дэлхий сүрсэн юм нөхцөлийн дараа гэж би ойлгоод байгаа. Ерөөсө трейлерыг үзээгүй. Ridley Scott-ийн энэ жилийн том төсөвтэй big budget blockbuster кино байгаа. Харъя. Jacob Elordi. Jasper. Хөөрхий. Is that your mom? So what'd you do before the world ended? Тэгээ нэг юм апокалипс болцсон байгаад байгаа. I was kissing my wife, playing with my dog, wondering every day how I got so lucky. Margaret Qualley. You gotta have something to haunt you, right? Benedict Wong баг шүү байна.
Otherwise, you might get lonely. We have no idea what's out there. What do you expect to find? Happy people everywhere. The world that was doesn't exist. Cast болоод амар юм аа. It's just us trying to hold Josh on to Brolin. what was. And everyone else. This world fits you, Banger. Wake up, defend, survive. There's gotta be something better than this. The dream. Номноос идэвсэн юм шүү. Can we help them? Yeah. We have to stay alive. I don't like the feeling of wondering whether or not you're gonna come back. It takes a lot of faith to Оо, keep Addison Janney. Санамтсан. Оо, Guy Pearce байгаа мó. Оо, энэ каст ямар амар юм. Benedict Cumberbatch байсан. Оо. Юун дээр яасан бол юунаас болсон бол гэдэг нь сонирхолтой байна те. Тэрний нэг хил тод бол биш байна. Энэ дээр бас үзэр хийх баха. Одоо энэ жил чинь ингээд юу вэ штэ. Нөгөө нэг хиний кино ч Disclosure Day. Spielberg-ийн том кино байна, том төсөвтэй кино байна. Ridley Scott-ийн том кино байна. Denis Villeneuve-ийн байна те мэдээж дий байна. За тэгээ одоо Supergirl гарна. За тэгээд юу гарна гэд Avengers Doomsday гэд яг кино театрын том experience одоо Alejandro González Iñárritu-гийн кино байгаа. Гэтэ тэр яг гарах юм Монгол гарах үгүйг сайн мэдэхгүй байна. Зөндөө гоё том experience-уд бол байна. Ер нь аль болох олон дээр нь үзүр хийхээр бодож байгаа шүү. Энэ бол бас сонирхолтой л харагдаж байна каст бол. За бас нэг гоё юм Hunger Games. Hunger Games-ийн franchise руу бас яваагүй би удаж байна. Sunrise on the Reaping гэх шинэ номноос нь сэдвсэн байгаа. Snakes and You үлээ нэг prequel ном байдаг шүү дээ. Би тэрийг уншаагүй киног нь үзэж амжаагүй байгаа. Тэгээд энэ юугаар бол Hunger Games-ээр уулна би үзүр хийчмээр байгаа. Тэгээд өмнө нь амжуулаад Jennifer Lawrence тоглосон 4 кино, за тэг 3 номноос хэдсэн 4 кино, тэгээд дээрэс нь тэр нөгөө Snakes нь юу вэ? Нэг Songs of Snake Bird whatever нэр юм арчаад байна. Тэр тэгээд энэ лөө тэдний бүгдийг үзээд тэгээ энэ лөө орё гэж бол бодоод байгаа. Би энэ дээр бол амар хайптай байгаа. Haymitch Abernathy. I bet I know a thing or two about you. Haymitch-ийн залуунаас үзчихсэн бол та Haymitch-ийг мэднэ. Woody Harrelson тоглодог дөр нэг дээр жоо ихний эхлэлийн трилог дээр. You are on your own. Сонирхолтой ертөнцөлтөө. Oh, nice. Quarter quell. You have no idea. Oh, I guess ямар гоё юм бэ. What's in store Jesse for you? Plemons. Twice the number of tributes, twice the glory. Kieran Culkin. Could save your life. Shoulders back, big smile. Elfanning. You're brilliant if you drink it. I confess to having a moment. Elfig-ийн залуу дөр Elfanning юм биш ямар гоё. Elfig бүр амар гоё дөр. 100% more competitors than usual. From what I've seen, they're 100% stupid as usual. Амар сонирхолтой гэж байна. Has all the power. Snow-ийн дүрд тогсон жүжигч дандаа гоё явах юм да. If we can stop the games, Maya Hawke шиг байна сайн. the capital too. The arena, it's a killing machine. But all machines can be broken. Тийм байна. Go out there and make them remember you. Haymitch-ийн дүрст амар гоё дүр байдаг л да. Нэг кинонууд дээр. I'm sick of living in fear. Just surviving. We're not animals to kill for their entertainment.
If you disobey me, we shall open the blood bath with the longest, most drawn-out death your people have ever seen. And may the odds be. Red Pines. Nice. Яг Hunger Games franchise ингээд амжилттай яваад байгаа би амар баяртай байгаа юм. 10-аад оны их үед яг миний хувьд бол амар гоё цагаа олж исэн. Айгуу гоё franchise-сэн. Тэг одоо бас амжилттай үргэлжлээд яваад байгаа айгуу баяртай. Suzanne Collins гэж санагдаад байгаа зохиолнтой зохиолч нь. Яа, амар гоё. За, сүлжих. За энэ бол тоглоомных. Би энэ зүгээр сонирхолтой санагдаад оролцсон. Би үзег байгаа энэ Metro гэх franchise гэдэг чинь энийг тоглож байсан бол та сэтгэлээ болцороо би бол үзэж байгаагүй тоглож Metro 2033 гээд тэрийг сонирхож байсан. Гэхдээ яг бүтэн үзэж байгаа зүгээр сонирхолтой гэж бодоод орсон хараа. Номноос идэвсэн юм биш үү? Do you want to come out of the darkness and become a pure nation? I ask you, are you ready for great changes under the guidance of a great leader? If you are, then wake up and open the door for the Novorite. Wake up, wake up, wake up. Wake up. Wake up to a pure nation. Clean air. Bright future. Oh. Damn, creepy. Cinematic trailer тоглоомны геймплей тоглоомыг яг төлөөлөхгүй л дээ. Гэтэ яг энэ cinematic trailer өөрөө бол гоё юм. The Novorite says comply. The people say aye. No. No. Fear not the enemy's threats, for the Führer hunter protects you. Where are they taking them? Can you hear me? They do. We hear everything. But you don't let them speak. No, no, no. It's not about me. I won't ask again. It's all about you. Ямар амар трип болоод байна энэ нөхөр. За, Кремль ээжэд. Together now, children. The Novorite is our home. Either we destroy or we are destroyed. No one will mourn us if we die. Mercy is weakness. Our enemies have no pity for us. The Damn. Must be destroyed. The enemy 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 must be Бас destroyed. creepy trailer шүү. Яа, геймплей нь ямар байд юм бэ? First person shooter үстэй те бидийг санагдах юм яг жанрыг нь.
За энэ жинхэнэ reality нөө. Амар trip хийж байна. Pure nation, clean air, bright future. The Novorag is our home. Horror shooter кино тоглоом санагдаад байна. Тийм first person shooter шүү дээ. Оо. За тэгээд нөгөө нэг CinemaCon дээр нэлээд бас юунууд кинонууд танилцуулагдсан сурагтаа. Гэхдээ тэнцэнэс тэгээд юу гарахаар нь паблик олон нийтэд гарахаар нь хэдүүлээ үзээд яваа. Тэгээд юуны Doomsday-ийн teaser гарсан байна лээ. Тэгээд Doomsday-ийн teaser-ыг юунаас наашгүй 5 сараас наашгүй гэдэг таамаг байгаа юм байна лээ. The Devil Wears Prada 2 байгаа шүү дээ, тий. The Devil Wears Prada 2-ын өмнө кинотеатруудад Avengers-ийн юу гарч магадгүй трейлер гар 5 сарын 1-нд байгаа юм байна, тий. The Devil Wears Prada 2. Тэгээ энэ киног анх нээлттэй хийхэд яг киноных нь өмнө юу гарч магадгүй гэсэн юм яригадаад байгаа юм байлээ. Юуны трейлер, Avengers-ийн трейлер. Тэгээ тэрийг тухайд нь гарах юм бол хэдүүлээ ярилцъя. За тийм байна. За тэгээ өнөөдрийн бичлэгтэй хамт байсан бүгдээрэнд баярлалаа. Майклийн билетнүүд авцгаагаараа шөнө цоо 6 Mortal Kombat-ыг гутгуу зарлагдсан. За тэгээд энэ байтугай олон кинонуудын гоё үзрүүд явна. Дээрээс нь бас 5 сараас эхлээд нэг гоё weekend-ээр кино үзээд хилцүүлэг хийдэг ийм гоё ивент хийх гээд бас юу яаж байгаа шүү. Тогтмол явах тийм ивентийн план явж байгаа. Тэрэнд бас идэвхтэй оролцоогоор зарласан үед нь тэгэхээр аль аль нь ерөөсөө Instagram дээр болон Facebook-аар завлагдаад явна. Тэгэхээр нэг дээрээ Instagram, Facebook-аар дагаараа хамтаас бүгд баярлалаа донешн ээж дэмжээрээ Univision L+ болон тэрнээс дээш багцад одоо шилжээд HBO Max бол дагалдаж байгаа шүү. Тэгээ HBO Max бол үнэхээр library сайтай, интерфейс сайтай, user experience бол гоётой ийм юу байгаа. Платформ байгаа. Тэгээд дээрэс нь Монголд одоо юунууд сабтайтлууд бол том бүтээлүүдээр баг бүгдээр нэр ороод эхэлсэн байлээ. Тэгээд урт хугацаанд бол бүгд ер нь нэлээд нэмэгдээд бол бүр сайн бол ороод эхлэх байхтай чанар бол тун сайн байлаа. Монгол сабтайтлыг би Монголд нэг үздэг. Гэхдээ хэд хэдэн кинонуудыг нэлээд тест хийж үзсэн бас ер нь бол дажгүй байлээ. Тэгээд тийм учраас юу яагаараа Univision L+ багц болон тэрнээс дэшигээ багц хэрэглээд шилжээд тэгээд юу явах боломжтой шүү. HBO Max дагалдаж одоо л ирж байгаа шүү. HBO багц гэж байх шаардлагагүй болсон байна. За тэгээд өнөөдрийн дугаарт хамтаас бүгдээрэн баярлалаа. Дараагийн дугаараар уулзлаа.